Хичээл зүтгэл. Хүчлийн хүчээр хичээнгүй гүйсгэнэ. Хичээнгийн хүчээр гэгэрлийг олно. Хийвгүй бол юмс хөдлөхгүй шиг, хичээлгүй бол буян хөгжихгүй. Буянд дурсах нь хичээл бөгөөд буурсгүй хичээлийн эсрэг тал нь будангүй залах уу, буртагт шунамхай, өөрийгөө басамжлах өөдгүй зан. Хүртхүйн ташаалд хөлчин мансуурч, хүдэх нойронд шунан тачаач, орчлонгийн зовлонд үл уйсах уу яа, ойлгүй залах уурал үргэлж төрнө. Зэлт нисвансийн загасчны шидсэн залхаг төрлийн торонд ороод, занлт ирлэгийн амруу зүгэлдэг заяа тавиланга хизээсэн хэрэгвэ. Ижил нөхөд чинь үргэлжсээр бүг эргэн тойрно харахгүй байна уу. Элбийн нойрондоо мансуурч суугаа чинь бойноо газар зөөрмөглөх үхэр шиг. Өмнөх замыг чинь хааж зогсоод үлэн ирлэг амаа тамшаалахгүй. Өдрийн нойронд юунда баясч, шөнийн нойронд юунда шүлэнгэтэн. Даруй аймаа алдах болуужин хизээд буйна хичээж үл. Хожидсан хойноо сэхээ оровч хормын зуурхан чөлөө олдохгүй. Хийж эхлээгүүгээ хий гэтэл, хийж дуусгаагүйгээ дуусхий гэтэл, хилэн тэрлэг шүүрэн одвоос хий хоосон гаслахаас цаашгүй. Нүдэн улайж нулимс цуураад, нүүр нь үрчиж амьсгал тасалдахгүй. Нөмөрлөх саданч хол хоцроод нүцгэн ганцаар ирлэгт очирхгүй. Насад үлдсэн нүглэн сүдэрлээд гимшин харуулсхийн гаслан яанам. Нажид тамийн дуун сонсогдоод аюун цочхийн бэрхийг яанам. Эрэгт хаягдсан загас адил энхэн зуурын зовлонд бачуурагч нар игнэгт үлдсэн хилэнцийн үрээ идэлэг цагт тэсэх болов. Халуун ус хүрсэн төдийд халцхай болдог нэрзраа амтад халуун тамийн үйл үлдчихэд санаа амар юунда сунвэ. Үргэлж хичээлгүй үрийг хорлоочод өчүүхэн зовлонд гаслан шогшроочод үхэх цагта амармагийн тэнгэр шиг үүлээ дуудан бархирах үзээ. Хүмүүн заяаны хөлөгт дулдвэдэн хөнөөлт зовлонгийн далааг гатлагтан энэ хөлөг эргэж олдохгүй шүү. Энд дүү нойронд сатаарах хэрэггүй. Хилж баршгүй жаргалын өндраа, дээдийн номноос нүүр буруулж, хэмжиж баршгүй зовлонгийн уурхай дими үүлэнд донтоод янвэ. Саруул ухамсраар хөтөч хийж, сааршгүй хичээлээр жигүүр хийж, өвөр бусдад сэтгэлээ тэгшэдхэн өөрийгөө юулах бясалгалд суралцаарай. Мөхс над шиг нь бод хутгийг мөрөөдөөд ч яах вэ гэж бүү халир. Мөхрөлтгүй үннийг айлддаг буддаа мөчөтгөн бодлыг чинь ийм нцаанам. Батхан яла балт цугий баасны хорхоо алин ч вэ. Хичээнгийн хүчийг үүсгэж чадвал хизээд завал бурхан болноо. Тухайлж би хүн болчоод тус хорыг ялгаж таниад бод мөрийг орхихгүй л бол бод хутгийг ололгүй яах вэ. Хөл гараач өглөгт өгөх хүнд сорилтыг именэм гэвэл хүнд хөнгөний учрыг ухаагүй хөөрхий юм ухагтаал имээх бүлгөө. Тоомшгүй галавт тоомгүй удаа тоодон бие тонуулж тасдуулж гал усанд үйсэн мөртлөө гачлан торчлонгоос бид гэтэлсэн билүү. Арилсан хутгийг олохын тулд амсах хатуужилт химжээ гэж би. Миний хорыг таслахын тулд мис заслыг үйлдэх мэт. Мэргэн отжийн мис заслаар өмнө өвчин иларших босуу, мянган зовлонгийн үндсийг таслах өчүүхэн хатуужлаас цэрвэх юм. Гүжир ширүүн иглийн аргыг отчийн манлаа буддаа хэрэглэхгүй, гүн амьрлангүй зөөлөн аясаар орчлонгийн өвчнийг ангаах болой. Аяг зутангаар өгөлгөө эхэлж, айжим айжмаар буйнаа тэлнэ, харамын хүлээс сэмрэх хэрээр хамаарч өмөрөх бүхнээ тайлбна. Алд бие аяг зутан шиг ажиж таньсан тэр цагт махаа тастаад өглөх төгсөн ч магад бэрх нь юу байх вэ? Хилэнц үгүй тул зовлон үгүй, мунхаг үгүй тул шанлал үгүй. Буруу үзэлтэл нялхас зовдөг юм, бусурмаг үйлэндэл нажид эдэлдэг юм аа. Буйны хүчээр бие амгалан, бэлхийн хүчээр сэтгэл амгалан, бусдын төлөө орчлон доршивч бод сэтгэлтэн яахан ганцрах вэ? Энэ л ариун сэтгэлийн шидээр эрт урдын хилэнцээ барж
Баларшгүй үлсээ дархлахын учир баг хөлөгтнөөс үлэмж хитэрхий. Уйтгар алжаас бүхнийг үргээх бод сэтгэлийн ажнайг хөлөглөөд улам жаргал нэмэх аянаас ухаантан химбээр залхах билээ. 10 зүгийн амтанд тосолоход 4 зүйлийн өмг хэрэгтэй. Игээрэл омогшил баясал огоорлын эрх хүчин эдгээр буюу. Зовлонгоос айвал хилэнцээ сайж, жаргалд дурлавал буйнд дурлаж, авах гээхийн авхаалж төгөлдөрж үз асар хичээнгүй өмг дэлгэрнэ. Өвөр бусдын гим нүгэл үлж баршгүй тэр бүхнийг нэг бүрчлэн арилгахын тулд мянган мянган галавт хичээлтэй. Гимийг арилгах үлэмж хичээлийн гişүүч надад байхгүй аваас энлэн зовлонгийн их талайд илэг зүрх минь хагарахгүй юу вэ? Өвөр бусдын эрдэм бэлэг үгүйлж баршгүй тэр бүхнийг нэг бүрчлэн бадраахын тулд мянган мянган галавт бясалгалтай. Сэхэрч бясалгах тэр эрдмийн сэхүрч надад байхгүй ахвал золоор олдсон хүний амьдралыг золбирч өнгөрүүлсэн нь даанч хөрхийлөлтэй. Бурхтын чуулганд тахил өргсөнгүй, буйны хуримд баясал эдэлсэнгүй, үнний агаарт бясалгал хийсэнгүй, үгээгүй ядуст өглөг үйлдсэнгүй, аюулд өртөгсдийг аварч хамгаалсэнгүй, алдаж төөргсдийг сэрэж сэхээсэнгүй, ачит ээжийнхин умайг гаслуулснаас ангид гавья надад алхаа. Аль эртнээс идүүгээ хүртэл ариун номыг игээрч хүсээгүй дээл адгийн гуйрынч болжээ би ашид гагцхүү номыг игээрсв. Цэцгэлэн дэлгэрэх буйны үндэс нь чинхүү игээрэл гэж бурхад сургасан. Игээрлийн үндсийг бүхлий гэвэл үүлийн үрийг үргэлж бясалгалтай. Биеэр идэх өвчин зовлон сэтгэлээр амсах гүнэг шанал хүсснээ алдаж хүсээгүйтэйгэн учрах хөнөөл бүхэн хилэнцгийн үрээ. Үнэн зүрхнээсээ буян үлдвэс хаа төрөх тэр төрөлтөө үлэмж буйны үр шимээр өндөр заяаны синтез залар. Хилэнц үлдсээр жаргал гордовч хаа төрөх тэр төрөлтөө хилтрэх аргагүй үүлийн үрээр химлэнт орчлонгийн мисэнд шорлогдно. Анхлам тансаг линхуан хүйсэнд аялгуут номын аршаанаар боловсорч ариун бурхтын гэрлэр нэгдэн амглан ажирагчийн үрс мэдлэг нь буйныл хүчээ. Хайргүй ярагчанд арьсаа өвчүүлж, хайлмал ширм амандаа цутгуулж, улайсмал илдээр биеэ хэрчүүлж, улангсан асах газраа хөлбөрхөн хилэнцгийн л балгаа. Ариун буйныг тийхүү гэрч бишрэл сүсгийг бясалган үйлд. Очир сүлдний арга увдсаар омог бахархлыгч бясалган үйлд. Учрал юугаа эхлэн шинжээд үйлдэх хэсгээ батлан шийд. Учрал дутваас бүү үлд нэгэнт үлдвэс бүү шантар. Шантарч буцваас зуршил болж хилэнц зовлон аривжих болно. Үйлс бусд нь дороодох бөгөөд үр бүтээл нь замрах болно. Үйл чадал нисванас гуравт омогшлын галыг асаан бадраа. Үүнийг зөвхөн биел хийн гэвэл үйлэнд омогшихын шинж юм аа. Ирэх чөлөөгүй ертөнцийн амьтад өөртөө ч туслах чадалгүй байхад энэ үйлийг надаас өөр хин чухам хийх билээ. Бусад хүмүүс дорд үйлэндээ босон суун завгүй байхад хий хоосон бардаад яах вэ? Хийж бүтээхийн зориг өгөрл юу? Үгсэн могоотой учирсан хэрэг гард мэт авирлах бизээ. Өөртөө ихэд итгэлмэн доройтвол үчүүхэн нисванс намайг дарлах бий. Халирч дөлөрч явснаар би үгээрлийн англаас гарна гэж үү. Хавтаа идтэй явснаар л би хамаг нисвансыг ялах босуу. Омог батрангүй сэтгэлийн галт минь ойгүй мунхагийн сүрэл шатна. Орчлон дахныг гэгэрүүлэх хүсэл минь өөртөө ялагдвас инээдэн болно. Хилэнцгийн харанхуйг би ялахаас хилэнц төйтгөр намайг ялахгүй. Ялгуугч арслангийн хүү би ямагт өөртөө итгэлтэй байсвэ. Дорд амтэд омог давтвас дордхоос бас дээшлэх нь үгүй. Бэлэгтний омог нисванас давтахгүй. Эртэгчний омог нисванас давтна. Нисвансын эрхэнд омогшин хөөрвөөс гаслангийн ёроолд живж одно. Хүмүүн заяанд ч
баярын хөрөмгүй хөдс чирсэн гуйрын чулна. Ухаан мөлх, бяр мөхс, өнг дөрөөгоос хамагт басамжлагдах. Учир тиймээс саксуу өвчтнийг бэлэгтэн гэвэл дордос олдохгүй. Омгийн дайсныг дарахын тулд омогшигч тэр нь баатар мөн. Омгийн дайснаа дарсан хүн л орчлонгийн цангаг гэгэрлэр тайлна. Нисванаас халдах орчин дорвоос мянга дахин сэтгэлээ дархал. Үнгэн сүргийн дунд арслан шигээр үтэл нисванаст бүү чадагт. Их баг, зовлон, төвг юу ч тохиолдсон бууж өгөлгүй. Ирмэх нүдний цөцгийг хамгаалах шиг сэтгэл зүрхээ хамгаалж бай. Хар толгоог минь тасцсан ч яах вэ? Халуун гал руу шидсэн ч яах вэ? Хилэнцэт нисванаас чиний л өмнө хэрхэвч би өвдөг сөгдөхгүй. Энэ метр агшим тутамд ирэх буцхийн тохиол бүрийд зохист үйлэнд орхоос бус зохисгүй үйлэнд бугор. Цингэл наадамд хөгжим баясах шиг тухайн үйлэндээ шимтэн дурал. Чин зүрхнээсээ үйлдэх аваас баяр баясгалан улам ундарна. Игэл хүмүүс жаргалд зоривч эцэс хойн нь зовлонд гасалдаг. Чинхүү үйлийг эс үйлдвэс жинхэнэ жаргалыг яахан амсах. Хурц утганы эрэнд наалдсан амтад балыг долоохтой адил, хуурмаг жаргалдаа нэлхэс уйдахгүйтэй адил, хуурмаггүй амгаланд үйлнээс юунд уйднам. Үдийн халуунд давчидсан зан, сэрүүхэн цөөрөмд угаал үлдэх шиг, үнэн сэтгэлийн урам баяслаар үйл хэрэгээ бүтээн төрөв юу. Хийж гүйцээх ажил мөхөстгөл, хий дими алжаах хэрэггүй, хэсэг зуртаа хүчээ сэлбэж, хэрэг төвөггүй амарч байна. Урдах ажлаа нэгэнт гүйцвэл улиг болон зууралдах хэрэггүй. Улам цааш хөгжихийн тулд улирсан юмсыг орхиж сураа. Хал үдсэн хашир дайчин хартан дайсныг урнаар ялах шиг халдах нисвансын бизнес зайлж хар хорын голыг тасал. Сэргэг ухамсараа алдах аваас сэлмээ алдсан дайчин мэт аюулт балгийг даруй сэхэрч алдсан ухамсараа эргүүлж тогтоо. Цусанд нэвчсэн хүч дохор, цул биеэр тархах аюултай. Сэмхийл гарвал чивэлт гим, сэтгэл даяар төгөх хөнөөлтэй. Гичийн тосоор дүүрэн савыг, дуслын төдийг цалгаах аваас, дэрэгдийн зандалчин илдээ далаахвэ, динсэж хянамгайлах шиг сахилаасах. Өвөр төрид могоо шургуул, өтөр төргөн босч сэгсрэх. Үтэл будангүй алгасрал ирвээс үлбийч суулгүй даруй нийцаа. Алдаа эндэл гарах бүрт альваа бурууг өрөөсөө ир. Алдсан алдаагаа ахин давтахгүй андгаа тангаргыг ойндоо сэйл. Агшин бүр сэхээлэг байж алхам тутам гэгээлэг явах. Арга ухааныг эзэмшихийн тулд аль хэрэгтэй үйлийг игээр. Ямарваа үйлийг үйлдэхийн өмнө сэрэмж үгсийг сэтгэлдээ санаад ирч хүчээ хөвчилж гимэн. Ирмүүн зоригоор дуршин үйлд. Хөвөн өнгөрөл айсын салхинд хөөрн дэгдэн бүжих адил. Хөгжүүн баяслаар залуур хийвээс хүчин үйлч хэлбар бүт юу.